өсөлт бууралтаас бол барилгын салбарын өсөлт бууралт ер нь бол жоохон хоцорч явдаг. Яагаад гэвэл барилгын салбар чи өөрөө нөгөө үйл явц нь удаан. Эдийн засаг хямарч байхад барилгын салбар хямраагүй явж байгаад хямарч дуусны дараа юу хямралын дарааных барилгын салбар өөрөө ундаг. А ковид үед ч гэсэн ер нь бол барилгын салбар баг зэргийн одоо бол уналттай байсан. А одоо бол эргээд яг эдийн засгийн өсөлт тэгээд энэ төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдэж байгаа энэ зүйлүүдээс яг хамаарат одоо бол энэ хавартаа бол одоо нэг бас энэ өвлийн үдрэл бас дуусахгүй хүйтэн байгаатай холбоотойгоор барилгын ажлууд бас төдийлөн бас эхэлж чадахгүй байна. А энэ 5 сараас барилгын ажлууд харин одоо 7-ны үйлдэл эхэлж байгаа тус идэвхжиж сэргийх одоо энэ үйл явц нь бол явагдаж байна гэж ойлгож байна те. А барилгын материалын хувьд бас өнгөрсөн ковид үед бол дунджаар 85% өссөн. Төсөв төртөг бас энэ хэмжээгээр бас өссөн. Үүнтэйгээ холбоотойгоор шинэ орон сууцнуудын яг үн өртөг бас өссөн учраас шинээр барилга барьж байгаа орон сууц барьж байгаа компаниудын хувьд бол үнэ бас яг тагаа төсгсөн ийм тал бай. А харин одоо энэ 23 он гараад ипотекийн зээлийн хэмжээ буурлаа. Эдийн засгийн бас энэ бэлэн мөнгөний өрсөлдөлийн хэмжээ бас 22 онд банкуд арилжааны банкнууд зээл олохгүй болсонтой холбоотойгоор мөнгөний хомих бодлого явагдсан. Үүнтэй холбоотойгоор бас яг орон сууц үйл хөдлөх хөрөнгийн үнэ яг баг зэрэг одоо өнөөдрийн байдлаар буурч байна. Тэ. А энэ нь бас нөгөө талаасаа энэ импортоор бас орж ирж байгаа барилгын материалуудын үн буурч байна. А энэ нь бас яг эргээд энэ барилгын үн өртөг буурч байгаа учраас бол орон сууцны үн бол яг харьцангуй буур хандлагатай байна гэж ойлгож байна.